Имэжик аудитын систем. Имэжик нь үйлчлүүлэгч болон гүйцэтгэгч байгууллага хоорондын харилцаа, мэдээлэл дамжуулалтыг цахим хэлбэрээр холбох автоматжуулсан систем бөгөөд үйлчлүүлэгчийн мэдээллийг аюулгүй, шуурхай байдлаар хүлээн авч боловсруулах зорилготой шийдэл юм. Систем ашигласнаар үйлчлүүлэгч болон аудитын байгууллагад ирэх үндсэн гурван давуу талууд. Үйлчлүүлэгч байгууллагад мэдээллийн аюулгүй байдал хангагдана. E-Magic систем нь бүх өгөгдлийг төвлөрсөн орчинд хамгаалж, эрх бүхий хэрэглэгчдэд хяналттайгаар нэвтрэх нөхцөл бүрдүүлнэ. Хэрэглэгчийн портал. Хэрэглэгч бүр өөрийн эрхээр портал руу нэвтэрч аудит хийхэд шаардлагатай мэдээллийг байршуулахаас аудитын эцсийн бүтээгдэхүүнийг авах, хянах, ашиглах боломжтой. Хариуцлага байдал нэмэгдэнэ. Оролцогч талуудын харилцаа эл тод болох бөгөөд аудитын ажил ойлгомжгүй, чанаргүй байх, удаашрах гэх мэт хариуцлагагүй байдлуудыг тодорхойлох боломжтой болно. Аудитын байгууллагад аудитын үйл ажиллагаа процессын дагуу явагдана. Аудитын үйл явцыг процессоор удирдах нь алдаа, давхардлыг багасгаж, ажлын чанарыг сайжруулдаг. Цаасгүй шийдэл. E-Magic систем нь аудитын баримт бичгийг цаасан байдлаас цахим хэлбэрт шилжүүлснээр гар ажиллагаа багасна. Аудитын хяналтын тогтолцоо. Аудитын төслийн багийн үйл явцын уялдаа хяналтын тогтолцоог тодорхой болж хурд нэмэгдэнэ.